Монгол хэлний хичээл. Өмсөж, зүүх, хэрэгсэл. Өмсөж, зүүх, хэрэгсэл. Цүнх, цүнх. Нүдний шил, нүдний шил. Тэлээ, тэлээ. Зангиа, зангиа. Бээлий, бээлий. Шүхэр, шүхэр. Бугын цаг, бугын цаг. Цүнх. Нүдний шил. Тэлээ. Зангиа. Бээлий. Шүхэр. Бугын цаг. Цүнх. Нүдний шил. Тэлээ. Зангиа. Бээлий. Шүхэр. Бугын цаг. Дараагийн хичээлээр дахин уулзацгаая. Баяртай..